Камерт харагдаж байна уу? Зөв коллагеныг хэрэглэж байна уу? Тунгаа зөв тааруулж байна уу гэдгийг мэдэх нь өдөр тутамдаа коллаген хэрэглэхээс илүү чухал зүйл юм. Яагаад вэ гэж үү? Яагаад гэвэл зах зээл дээр маш олон төрлийн коллаген зарагддаг учраас хүмүүс зөв сонголт хийж чадахгүйгээр буруу сонголт хийх тохиолдлууд гардаг. Коллаген дотроо биед ороод хурдан шингэдэг, удаан шингэдэг, мөн нунадаг, шингэн таблет зэрэг ялгагдах олон шинж чанаруудтай. Жишээ нь та хэт өндөр тунтай коллаген хэрэглэх үед таны гэдэс дүүрэх, дотор муухайрах, ходоод гэдэс эвгүй орхих зэрэг гаж нөлөө үзүүлж болзошгүй. Хэрвээ тэгэх юм бол та тунгаа багасгаад аажим аажмаар нэмэх нь зөв алхам юм. Мөн түнчлэн коллагеныг далайгаас, үхрээс, өндөгнөөс гаргаж авдаг учраас хувь хүнээс хамаараад харшлын шинж тэмдэг илэрч магадгүй. Тийм болохоор та худалдан авалт хийхээс өмнө хаанаас гаралтайг нь мэдэж байх хэрэгтэй. Хамгийн зөв сонголт бол хүний биед хурдан шингэдэг гидролизжуулсан коллаген сонгох явдал юм. Манай Swiss брендийн коллагенууд шингэн, нунадаг гээд за мөн хамгийн өндөр тунтай 13 мянган мг коллаген юм. Мөн түүнчлэн шингэн хэлбэрээс гадна 800 мг-тай буюу витамин С, Е зэрэг гоо сайхныг дэмжигч нэмэлт найрлагатай коллаген глоу нунадаг зэрэг төрлүүдээс өөрт тохирохыг сонгон хэрэглэж хэвшээрэй. Дээд сортын орц найрлагатай 50 жилийн баталгаа Swiss брэнд. Чанар бол зөв үр дүн юм.